Тэнгэрлэг сайхан эцэг минь өнөө өглөө бид нар танд алдрыг бүх магтаал болоод хүндлэлийг өргөж байна. Таны гайхалтай төлөвлөгөө хүн төрлөختөнд хандсан, үндэснүүдэд хандсан, хувь хүн нэг бүрлөө чиглэсэн, хувь хүн нэг бүрт хүртээлтэй таны авралын ёр бусын төлөвлөгөө хийгээд ариун зорилгын төлөө бид нар талархаж байна. Та биднийг зүгээр л нэг гэм нүглээс аврах гэж хүүгээ илгээгээгүй. Харин та биднийг эргүүлээд өөртөө хүлээн авч, эргүүлээд таны орших үед ямар ч хэрэггүй, ямар ч толбгүй ариун тийм байхын тулд яг анх яаж бүтээгдсэн яг тэр байр суурьндаа очихын тулд та биднийг аврахаар өөрийнхөө хамгийн хайртай цорын ганц хүүгээ илгээсэн юм а. Тийм учраас бид нар таны авралын төлөвлөгөө хийгээд түүнээс гарч ирж байгаа үр жимс олох ариун ард түмний төлөө таньд талархаж байна. Хайрт аав минь ээ. Үнэхээр та бидний дотор амьдрахаар шийдсэнд танд талархаж байна. Та мөнх амийг бидний дотор хийсэн. Харин мөнх ам бол бидний эзэн Есүс Христ мөн юм а. Тэр мөнх ам бидний дотроос цохилж, тэр мөнх ам биднийг хөдөлгөж, тэр мөнх ам бидний дотроос ёр бусын амар тайвныг ориглуулж, тэр мөнх ам бидний дотроос зөвхөн Есүс Христ байж чадсан тэр их баяр хөөргийг гаргаж ирдэг. Тэр мөнх ам бидэнд бүх зүйлийг өгдөг. Энэ дэлхийн өгч чадахгүй бүхнийг тэр мөнх ам бидэнд хангаж өгдөг. Тиймээс хайрт эцэг минь ээ, тэр мөнх амийг идэвхтэй үйл ажиллагаанд оруулахаар бидэнд нууцуудыг нь илчилж өгөхөөр та ариун сүнсийг бидэнд илгээсэнд бас бид нар маш их баяртай байна. Ариун сүнсээ та бидний сонсож байгаа сайн мэдээ, та бидний уншиж байгаа сайн мэдээ, та бидэнтэй хамт алхаж байгаа эцгийн хүчрэхийг алхаа бидний дотор өдрөөс өдөрт өөрийн хэлбэр дүр төрхөөн олж байгаа бидний хайртай эзэн Есүс Христийн тэр биежилтийн төлөө бидний дотор амьдарч, биднийг удирдах, бидэнд зааж, биднийг хэлбэржүүлж, биднийг урагшин хөтөлж, биднээсийг замчилж байгаа таньдаа үнэхээр талархаж байна. Яаж сүнсний амьдралаар амьдрахыг ариун сүнс зөвхөн таал бидэнд зааж өгдөг. Өөр хинч биш. Бид өөр хин нэгнээр заалгасан юм шиг, хин нэгнээр сургагдсан юм шиг амьдардаг хүмүүс биш. Харин чухам бидний дотор амьдардаг ариун сүнс биднийг удирдан дагуулж, хөтөлж, биднийг зөв хүмүүсийн удирдлагын дор байршуулж, биднийг зөв хүмүүсээр хөтлөн дагуулдаг гэдэгт бид нар итгэдэг. Тэм учраас ариун гурвлын ёр бусын ажиллагаа би өнөө өглөө магтаж, бас хүндэлж, ариун гурвлын амийн төлөө би талархал магтаалыг өргөж байна. Хайрт аава, хайрт эзэн Есүс Христ, та өөрийнхөө сүмийг амьд чулуунуудаар барьж байгаамаа. Та өөрийн сүмийг зүгээр нэг амьгүй хоосон тоосог чулуу, туйпуу модоор бариагүй. Та харин өөрийнхөө сүмийг амьд чулуунуудаар, үнэт чулуунуудаар та барьж байгаа. Та өвсөөр биш, та сүрлээр биш, та модоор биш, харин та амьд чулуунуудаар барьж байгаа. Тэм учраас энэ хотын сүм бүхэлдээ Монгол үндэстэнд, мөн олон үндэстэнд Христ сүмээ хэрхэн барьж байгуулдгийг маш тод загвар нь үлгэр жишээ нь дуурайлал нь болно гэдэгт бид нар итгэдэг. Тийм учраас яг энэ амин чухал цаг үед эцсийн үеийн эцсийн мөчөд амьдарч байхад та энэ цаг ямар чухал болохыг биднэрт мэдрүүлж байгааг бид нар ч бас мэдэрж байна. Тийм ч учраас та бидэнд өөрийнхөө нууцуудыг харамгүй дэлгэж өгч байна. Цаашид бидэнд нууц байх ёсгүй. Цаашид харин ч эсэргээрээ бидний амьдралд эрчтэй ажиллаж явах ёстой. Тэр мөнх амийн далдлагдсан хэсэг бүр нэг бүрийг, далдлагдсан булан нэг бүрийг та бидэнд өдрөөс өдөрт бүтэн сайнаас бүтэн сайнд дэлгэн өгж байгаа учраас бид нар танд талархаж байна. Таныг дэлгэж өгж байгаа энэ их эрдэнсийн уурхай бидэнд энэ дэлхий дээр уулан дээр хот мэт таны сионыг байгуулах гол зэвсэг
гол баялаг, гол нөөц, гол одоо түшиг тулгуур маань болно гэдэгт би бас итгэж байна. Таньда баярлалаа аваа. Та онцгой цаг үед онцгой үндэснүүд дотор өөрийнхөө үгээр төрүүлсэн онцгой үйлдвэрийн хэсэг бүлэг хүмүүсийг төрүүлээд өсгөөд бойжуулаад гаргаж ирээд тэдний нуруунд дээр хаанчлыг байршуулж газар дэлхий дээр зах хязгааргүй болтол тэлхээр шийдсэн учраас бид нараас таньда талархаж байна. Та өөрийнхөө нууцуудыг бидэнд улам дэлгэрүүлэн ярих болтугай. Бид нар урд хожид одоо амсаж байгаагүй тэр их сүнсний хорхойсол, тэр их сүнсний дуршил, тэр их сүнсний өлсгөлөнд автах болтугай. Ариун сүнс та бидэнд сүнсээр байнга өлсгөлөн, сүнсээр байнга сангадаг, сүнс дотор туйлын ядуу, тань руу ирэхээс өөр аргагүй, танд найдахаас өөр аргагүй, тантай ярихаас өөр аргагүй, танаас асуухаас өөр ямар ч арга байхгүй. Тийм одоо ядууралд биднийг аваач болтгоо гэж би залбирж байна. Яг л эзэн Есүс Христийн хаанчлалын босго, хаанчлалын хаалга бол сүнс дотор ядуу хүмүүс төрөн гарах явдал юм а. Бид нар сүнс дотор ядуу байна гэдэг нь хаанчлал бидний өмнө хаалга нээж бид орох эрэхтэй, бид нар орох одоо эрхийн бичгтэй болж байна гэсэн үг гэж бид нар ойлгож хүлээж авч байна. Өнөөдөр та үйлчлэл дотор амжилттай байгаа, амжилттай үйлчилж байгаа, олон газраар явж амжилттай номлож байгаа тэр нэгнийг ирэн хайгаагүй. Харин эсэргээрээ сүнсээр өлсөж байгаа, сүнсээр цангаж байгаа хаа сайгүй үндэстэн болгон дотор сүнсний ядуурт бүрэн автсан тэр хүмүүсийг та ингэж хуран цуглуулж байгаа. Тэгээ та тэр хүмүүсийг нийлүүлж мөнхийн улсыг тэдний дээр нээж мөнхийн улсад байгаа ёроолуудыг асгаж мөнхийн улсад байгаа зэвсгийн агуулгуудаа эзэмшүүлэхээр тэдэнд нээж өгч байгаа гэж би итгэж байна. Талархал таава. Таны төлөвлөгөө бол үнэхээр одоо хүний оюун ухаан дааж ойлгож дийлэхэргүй агуу юм. Гэсэн ч та биднийг баг балчир гэж голохгүй, гэсэн ч та биднийг үнэхээр одоо өчүүхэнч чамлахгүйгээр өөрийн нууцуудыг бидний өмнө тасралтгүй нээж бидний амнаас амийн усны голуудыг урсгаж биднийг өөр сүнсний өөр хэлээр ярихад биднийг сургаж сүнсний ертөнцид итгэлээрээ хэрхэн ялахыг бидэнд зааж бидний амьдралд янз бүрийн нөхцөл байдлуудыг зөвшөөрснөөрөө уулан дээрх сургаалаар амьдрах тэр амьдралыг мань бодиттой болгож өгж байгаа учраас бид нар танд туйлын их баярлж байна. Өнөөдөр бид нар дахиад таны үгийн нууц руу алхаж орно. Хайрт Аава, та энэ үгийн нууц бидэнд нууц биш болж бүр тэр байтугай бидний амьдрал дээр өнөөдөр бидний амьдарч байгаа нөхцөл байдал донд өнөөдөр бидэнд тохиолдож байгаа үйл явдлуудаар дамжуулаад энэ үнэн өнөөдрийн бидний ярих, тунхаглах, зарлах, бодох энэ үнэн бидний амьдрал дээр өдөр тутмын маань хэрэглэгдэхүүн болж бүр нэвчиж бидний амьдрал энэ үнэн дээр босгож байгуулагдахад та бидэнд туслах болтугай. Ариун сүнс та бидний зүрхийг өөрлөгөө өргөнөөр нээсэн байх болтугай. Та бидний амыг тосолж, та бидний чихийг бас тослох болтугай. Та бидний гарыг, та бидний хөлийг эцэг ариун байдаг шиг хүүхдүүд нь ч мөн ариун байх тэр амьдрал руу дагуулж сургах болтугай. Бидний гарын үүс ариун байж, бидний хөл ариун хүмүүсийн алхдаг замаар алхаж, бидний ам таны ярьдгийг ярьж, бидний чих танаас ирж байгаа бүхнийг тогтоон барьдаг тэр амийн усны сав байх болтугай гэж би эзэн Есүс Христийн нэрээр залбирэн гуйж байна. Амен. За тэгээд цөмөрө хамтдаа Матай номын 26 дугаар бүлэг дээр очиё. Матай номын 26 дугаар бүлэг. Тэгээд түрүүчийн нэгд өдрөөс эхлээд бид нар Библи судлалыг эхэлсэн байгаа.
Калгарид байгаа монголчуудын хувьд тэрнээс өмнө эхэлсэн байгаа. Тэгээ бид нар хамтдаа Есүс Христ уулан дээр өөрийн дагалдагч нартай ямар хүнийг танилцуулсан, тэр ямар хүнийг бүтээх гэж байгаа юм бэ гэдгийг сурж байгаа. Тэгэд энэ бол та бид хоёрын дүр төрх. Энэ бол та бид хоёрын зураг. Өнөөдөр одоо хүн өөрийнхөө зургийг аваад залуухан, үзэсгэлэнтэй, өнгөтэй, гэрэл цацарсан, сайхан үстэй, сайхан дүр төрхтэй болгодог тийм ап хүртэл гарсан штэ. Би өөрөө хөгшөрсөн байж болно, миний нүүрэнд үрчлээс ээж болно, би наранд борлж салхинд ганцсан байж болно. Гэхдээ би зургаа аваад тэр апыг хэрэглээд би өөрийгөө цэл залуухан, цагаан царайтай, хар хөмсгтэй, гоё үстэй, үнэхээр царайлаг тийм нэгэн болгож хувиргаж чадна. Гэхдээ Есүс Христ бидэнд тийм ап өгөхөөр ирээгүй. Бид нар тийм ап хэрэглээд ч миний бодит дүр хിവэрэл байх болно. Тэгвэл Есүс Христ бидэнд мөнх амийг буюу өөрийгөө өгөхөөр ирсэн юм аа. Зөвхөн тэр өөрөө миний дотор орж иж, намайг дотроос маань хувьсган өөрчилж, өөртөө адилхан болгох юр бусын ажиллагааг Есүс Христ загалмайн үхэл ба дахин амьлалтаараа шийдэж өгсөн. Тэр зөвхөн биднийг гин нүглийн тааж давшгүй өрийн данснаас чөлөөлөөд дууссан юм бишээ. Тэр биднийг өргөө болгоод зогсохгүй. Тэр биднийг үхлийн айдсаас салгаад зогсохгүй. Тэр биднийг өөртөө адилхан дүр төрхтэй. Өөр шиг нь энэ ертөнцийн дээр тэр Есүс Христ яаж амьдарч ийсэн? Тэр яаж үгсэн? Тэр яаж дахин амьсан? Тэр Есүс Христийн дүр төрхөөр биднийг хувирган өөрчлөхөөр энэ дэлхий дээр ирсэн ба. Тийм л учраас Есүс Христ та бидэнд зааснаа бидэн дээр хэрэгжүүлэх бол бидэнд танилцуулсан тэр хүнийг бидний дотроос бүтээж авах болно. Та эхлүүлсэн учраас та хийж байгаа учраас та гүйцэд дуусгах болно. Бид нар энэнд харин үнэхээр итгэлтэй байна. Учир нь та нэгэнт эхэлсэн бол төгсгөл нь гайхалтай байх болно. Гүйцэтгэл нь төгс байх болно. Гүйцэтгэл нь бүтэн байх болно. Учир нь бид нар эхлэегүй. Та эхэлсэн учраас. За Цөмөр Матай номын 26 дугаар бүлгийн 6-аас 13-ыг уншия. Энэ бол Есүс Христ яг цовдлогдож нас орохын өмнөх одоо түүний амьдралын эцсийн цагийн эцсийн минутанд болж байгаа үйл явдлууд байгаа учраас хэдүүлээ Есүс Христтэй юу тохиолдож байна, хэн түүнтэй уулзаж, тэр юу гэж ярилцав, ямар үйл явдал өрнө гэдгийг анхааралтай сонсох ёстой. Яг л энэ бас бидний амьдрал учраас та бид ийм зүйлүүдийг туулж ирсэн бөгөөд туулж байгаа цаашдаач Есүсийн энэ үлгэр загвар, Есүсийн энэ үг хэлээ, Есүстэй уулзсан хүмүүс тэр харилцаа бүгд бидний амь амьдралыг тэр чигт бүрэн дүүрэх учраас бид нар анхааралтай сонсох учиртай юм аа. За Есүсийг Бетанд уйман өвчтөе Симоны гэрт байхад их өмтэй тос бүхий гөлтгөнөн сав барьсан эмэгтэй түүн дээр ирээд түүнийг духлан суугаад хооллох үед толгой дээр нь тосоо зутгалаа. Шавнар үүнийг хараад ууралсан, игдүүцсэн, дургуун хүрсэн. Тэд юу гэж хэлсэн бэ гэхээр юунд ийм үрлэгэн байна вэ? Энэ тосыг өндөр үнээр зарж мөнгийг нь ядуус өгч болох байтал болох байсан шүү дээ гэлээ. Харин Есүс үүнийг мэдээд тэдэнд хэлсэн. Та нар энэ эмэгтэйд юунд төвөг удна вэ? Юунд та нар энэ эмэгтэйд дургуутсан вэ? Тэр надад хамгийн сайныг үлдээ гэж бид нар хэрэг өөр одоо дэлгэрэнгүй орчуулгахдаа библиүүдийг унших юм бол тэр надад хэрэгтэй хамгийн сайныг үйлдлээ. Учир нь та нар ядуустай үргэлж цуг байна. Харин надтай үргэлж цуг байхгүй. Би одоо өөх гэж байна. Би дахиж махан би дотор оршихгүй. Дахиж та нар надтай яг хүнтэй суугаад ярилцж байгаа мэт, хүнтэй суугаад хооллож байгаа мэт, хүнтэй хамт алхаад явж байгаа мэт, хүний яриаг сонсож байгаа мэт намайг харахгүй. Би өөхөх гэж байна. Би энэ биеийг тайлах гэж байна. За энэ эмэгтэй бие дээр минь үнэртнийг зутгаснараа намайг оршуулгад бэлтгэж байгаамаа.
Үнээр би та нарт хэлье. Энэхүү сайн мэдээ бүх дэлхийн хаанч тунхаглагдсан энэ эмэгтэйг дурсаж түүний энэ үйлс яригдах болно гэж тэр хэлсэн маа. Есүс ямар холыг харж байна. Есүс өөрийнх нь дээр цагаа олоогүй ч юм шиг яг хоол идэж байхад нь цутгаж байгаа, тос цутгаж байгаа тэр эмэгтэйн үйлдэл хүн харах юм бол хүн төрлөх зангаараа ажиглах юм бол хүн төрлөх оюун ухаанаараа ямар ч ухаантай хүн. Түүний дагалдагч нар тэнэг хүмүүс байгаагүй шүү дээ. Маш ухаантай хүмүүс байсан. Хичнээн ухаантай байсан ч тэд нар төрлөх бодлороо энэ үйл явдлыг дүгнсэн. Цагаа олоогүй. Есүс хүн энэ хоол идэх гэж байна. Хоол идэхийг нь өмнө эсвэл Есүсээ та хоолоо идэхэд төр хүлээ гэж би нэг тос асгаатахыг тэр эмэгтэй хэлээгүй. Эсвэл таны хоолоо идсэний дараа би цутгах даач гээгүй. Тэр эмэгтэй зүгээр л хийхийг туйлыг хүссэн. Тэгэл хийсэн. Тэр цаг нь болсон байна уу, цаг нь болоогүй байна уу? Энэ тос ямар үнэтэй вүлээ? Энэ тосоо асгачвал дахиж би энэ тосыг цуглуулж чадахгүй. Боломжгүй энэ тосыг нэг л удаа эмэгтэй хүн асгадаг байсан. Тэр үед Израильд та нар түүхийг нь энэ ёс заншлын түүхийг маш сайн мэднэ. Эмэгтэй хүн нөхөрт гарахдаа нэг л удаа нөхөртөө амь амьдралаа зориулж байгаа маа. Одоо энэ амьдрал одоо би өөрийнх биш болсон. Одоо би чинийх болсон. Би амьдралаа чиний өмнө асгаж байна гэд өөрийнхөө хамгийн үнцэнтэй өөрт нь байгаа цорын ганц тэр амийнхаа төлөөлөл болгож энэ үнэртнийг нөхрийнхөө дээр асгадаг байсан. Харин энэ эмэгтэй би энэ тосыг асгачвал би нөхөрт гарахгүй гэсэн үг. Дахиж би цутгахгүй гэсэн үг. Одоо цаг нь мөн ч юм уу биш ч юм уу. Гэтэл Есүс одоо хоол идэх гэж байна. Би одоо садаа болоод яахав гэдэг тэр эмэгтэй юу ч тооцоолоогүй. Өөрөөр хэлбэл тэр эмэгтэй төрлөх ухаанаараа бодоогүй гэсэн үг. Тэр зүгээр л үнэхээр хүссэн. Гэтэл түүнд боломж гарч ирсэн. Тэр энэ л боломжийг ашиглах хэрэгтэй гэдгийг зүгээр л мэдсэн байхгүй юу? Та хоёрт Бурхан боломжуудыг өгдөг. Харин бид нар боломж болгоных нь өмнө тоо бодоод, боломж болгоных нь өмнө цаг бодоод суух юм бол та бидэрт дахиж тийм алтан боломжууд дандаа таарахгүй. Зарим боломж ганцхан удаа өгөгддөг. Тэгвэл энэ эмэгтэй цор ганц удаа өөрт нь өгөгдөж байгаа тэр моментийг л харсан байхгүй юу? Одоо л хийдэг цаг. Одоо л би үнийг хийх ёстой. Тэр хідэн дөрөвний үнэтэй энийг би нэг л удаа хэрэглэх ёстой. Одоо ингээд би энийг асгачихл юм бол дуусаа. Тэр эмэгтэйд ямар ч тооцоо байгаагүй. Есүс Христийг дагдаг амьдрал бол хүний төрлөх бодол, төрлөх тооцоо, хүний төрлөх мэдрэмж, төрлөх эрсдлийг тооцох тэр оюун ухаан дээр огтоосоо суурилдгүй боломжгүй хүн тэгж Есүсийг дагах боломжгүй. Тийм учраас Есүс маш олон удаа хэлжсэн. Чи намайг дагахын тулд бүхнээ хаяа штэ. Чи намайг дагахын тулд бүх хөрөнгөө зараад ядуус төг тэгээд ирээд намайг даг. Чи намайг дагахын тулд намайг дагахад садаа болж байгаа аав ээжигээ хүртэл орхих хэрэг гарна. Намайг дагахад садаа болж байгаа эхнэрийгээ, нөхрийгээ, хүүхдүүдээ намайг дагахад зарцуулах ёстой эдлэн газраа, хөрөнгөө, байшингаа бүх юмаа чи зүгээр л тооцоо бодохгүйгээр зарах, өрөх хэрэгтэй болно. Тэгээд ирж намайг дагаа гэж Есүс хэлсэн. Есүс өөрөө энэ дэлхий дээр ирэхдээ тооцоогоор ирээгүй. Бурхны агуу төлөвлөгөө, түүний хүн төрлөختөнд хандсан тэр хайр, тэр хайрын хүсэл үүнийг л гүйцэлдүүлэх гэж Есүс Христ газар дэлхий дээр хурж ирсэн юм аа. Бурхан хүн төрлөختнөө буцааж авахыг хүссэн. Бурхан хүн төрлөختнөө гинийн өрийн данснаас салгаа зогсохгүй анхдагч ариун байдал руу татаж авахыг хүссэн. Тэр эцгийн хүслийн төлөө Есүс хурж ирсэн юм аа. Өөрөө амиа өгөхт нь дагалдагч нар нь зогтох болно. Дахин амьлахт нь хэн ч итгэхгүй. Тэр сүмүүд байгуулагдаад тэр сүмд анхны итгэгч нар амьдралаараа төлөөсийг төлөх болно. Тэгээд 2000 жилийн турш Христийн сүм асар их зовлон гамшигыг туулна. 2000 жилийн дараа Христийн сүм завхарна.
үнэн хулгайлагдана, хүмүүсийн амьдрал сүйтгэгдэнэ, хүмүүс бүр сүнсний хувьд тартагтаа тулна гэдгийг Есүс мэдэж байсан ч, эцэг мэдэж байсан ч, түүнээс олон хүн урна гэдгийг тэр мэдэж байсан ч, тэр бүгдийг дуудсан ч хэдхэн хүн сонгогдно гэдгийг тэр мэдэж байсан ч, Бурхан юу хийж байгаагаа мэддэг учраас хүүгээ илгээхэд хүүгийнх нь үхэл ба дахин амьлалт нь өөрийнх нь хүслийг үлхэн давуулан биелүүлнэ гэдэгт Бурхан итгэж байсан учраас яг л энэ хайр, хүсэл, итгэлээр дүүрэн төлөвлөгөөгөө тэр зүгээр л хэрэгжүүлсэн байхгүй. Түүнээс Бурхан Есүстэй суучаад за уул нь хийчмээрээд гэтэл Петр урван Юдас чамайг худалдан 30 мөнгөн заасаар штэ 30 мөнгөн заасаар л одоо Бурханыг худалдаа шүү дээ цаадах чинь гэ. Тэр ингэж тооцоо боддгоо маахан дүүсээ та бид хоёр Христийг дагсан шиг дагах тийм л одоо цаг үе дээр хурж ирчээд өнөөдөр зогсож байна. Дагвал бид нар дагсан шиг бүр бүхнийгээ түүний өмнө энэ эмэгтэй шиг асгаад хэрвээ амьдралыг бид нар тэр гөлтгөнэн сав гэж үзэх юм бол миний амьдрал энэ гөлтгөнэн сав гэж үзэх юм бол миний амьдрал чинь ганцхан би биш шүү дээ. Тэр үнэт гөлтгөнэн сав гэдэг миний амьдрал дотор чинь миний хайртай бүхэн байгаа. Миний дайснууд хүртэл байгаа. Надад дургүй хүмүүс ч байгаа. Намайг хайрладаг хүмүүс ч байгаа. Миний ах дүүс байгаа. Миний сүнслэг ах дүүс байгаа. Миний сүм чуулган байж байгаа. Миний үндэстэн байгаа. Энэ үндэстэн зориулсан хувь тавилан байгаа. Надтай хамаатай. Намайг бий болгосон, намайг өнөөдрийн хүртэл энэ хүртэл дагуулж ирсэн Бурханы хийсэн бүх ажил энэ гөлтгөнэн сав дотор ороод миний амьдрал гэж нэрлэгддэг. Тэгээ би үүнийг одоо асгах цаг нь ирчээд байна гэсэн. Бид нар юм хурааж хуримтлуулаад түүнээс авсан ерөөл бүхнийг нь өөрийнхөө төлөө хав дардаг цаг маань өнгөрсөн. Чухам өөртөө хав дарж исэн учраас өөрөө л өрөөгдөж байвал бусад хүмүүс яаж яах нь хамаагүй. Сүнслэгээр өрөөгдөж байсан ч өөрөө л тэр сүнслэг ойлголтоор бусдад гайхуулж материалын зүйлсээр өрөөгдөж байсан ч тэр материалын зүйлсээр өөрийгөө л гоёж, өөрийгөө л одоо тэтгэж, өөрийгөө л тэнхрүүлж, зөвхөн өөрийнхөө одоо амьдралд тэрийг зарцуулж, гадагш нь ерөөсөө урсгадгүй байсан. Тэр өмхирсэн, тэр ялцарсан, тэгсэн үртлээ өөрийгөө дагалдагч гэж нэрлсэн тэр амьдрал дуусах ёстой юм ах дүүсээ. Тэр эмэгтэй зүгээр л асгасан байхгүй. Та бид дээр тэгж чадах уу? Та бид дээр тэгэхэд өнөөдөр бэлэн байна уу? Бид нар анхнаасаа л хотын сүмгээд энд ирж байхдаа хотын сүм дотор алхаж байгаа бол хаанчлалын зам дээр алхаж байгаа бол бүхнээ түүний өмнө, эзний өмнө бүхнийгээ асгах, ямар ч тооцоогүйгээр тавьж өгөх тэр мөч над дээр ирнэ гэдгийг бид нар ойлгож ирсэн. Зарим маань маш тод ойлгож ирсэн, зарим маань мэдэрж ирсэн, зарим маань бүдэг бадаг ойлгож ирсэн. Гэхдээ бүгд мэдчихсэн. Тэгвэл өнөөдөр бид нар яг тэр үед ирж байна. Ингэхгүйгээр хаанчлалын үнц нь энд оршдог. Хүмүүс түнд амьдралаа асгах бүрт амийн усны голууд үерлэж байдаг. Бид нар амьдралаа түүний өмнө асгах бүрт тэр амийн усны голууд руу амьдралаараа хувиан цутгаж байдаг. Тэр амийн усны голууд урсаар агаад далай руу цутгана гэсэн. Далайг цэвэршүүлнэ. Далайг цэнгэг болгоно. Далай гэдэг чинь дэлхий. Харин бид нар түүнээс хүлээж авсан ерөөл бүрээр зөвхөн өөрийгөө л бордоод байх юм бол, зөвхөн өөрийгөө л тордоод байх юм бол энэ миний яах нь миний эрх, яах нь миний дур гэж би бодоод би хүсснээрээ түүнийг зарцуулж зохицуулаад байх юм бол бид нар яанаач бидний амьдрал өмхирнэ. Бидний амь үхнэ. Харин Яав хэлсэн штэ. Би үнэндээ хоосон ирсэн юм аа. Би бутсан ч хоосон л буцна. Би юу ч авч явж чадахгүй.
Бид нар тэр их сүнсний мэдлэгээр эцэг рүү очиход яах юм тэрүүгээр бид нар? Библийг баа байгуу цээжлээд яах юм бид нар түүн рүү явахдаа? Тэнд та дээрийн мэдлэг хэрэгтэй юу? Эсвэл энд хэрэгтэй юм уу? Түүнээс харсан илчлэлт ойлголт бүхэн энд байгаа илчлэлт ойлголтоор дутагдж байгаа хүмүүст хэрэгтэй биш үү? Зөвхөн илчлэлт ойлголтоо бид нар хуваалцах гээгүй. Бид нар илчлэлт ойлголтоор амьдрч илчлэлт ойлголтоор тэтгэгдэж байгаа амьдралаа хүртэл бие биентэйгээ хуваалцах ёстой. Тэнд очиод бид нар тэр амьдралыг хуваалцахгүй шүү дээ. Бурхан биднийг материалын зүйлсээр маань бэлхтал өрөөдөг. Тэгвэл тэр их бэлхам өрөөлийг нь бид нар яах гэж өөртөө хадгалах ёстой гэж. Есүс маш тодорхой хэлсэн. Та нар банкнд хийгээд эсвэл нууц газар авчиж хураагаад наад хөрөнгө чинь найдваргүй чамайг аврахгүй. Хөрөнгө чинь өрт хорхоо гэдэг жижигхэн амтан хүртэл идээд өгөө болгодог юм аа. Харин чи тэнгэрт баялаг хураагаач гэж. Тэнгэрт гудамж нь хүртэл алт байдгийн бол тэнд ямар баялаг хэрэгтэй? Тэнгэр хүн хураадаг байхгүй юу? Жинхэнэ баялаг бол хүмүүс. Би энэ газарт надад ирж байгаа бүхий л өрөөлөөр сүнслэгч байна уу, материаллагч байна уу? Бүхий л өрөөлийг би энд өөртөө зориулан гацаахгүйгээр би зүгээр чөлөөтэй ямар ч үлдэгдэлгүйгээр ингэж урсгаж гарч яхаар би түүний өмнө амьдэрдэг. Христийн дагалдагч тэгж амьдэрдэг. Энэ дагалдагч хүний амьдэрдэг цорын ганц амьдрал. Хэдүүлээ 2 дугаар Тимотиг харъя. 2 дугаар Тимот. 2 дугаар Тимот номын 4-6. Паул Тимотед хандаад яг амьдралынхаа төгсгөл үед ингэж хэлсэн маа. Учир нь би хэдийн ундаан өргөл мэд асгагдсан бөгөөд миний явах цаг ирсэн байна гэж. Оновчтой дэлгэрэнгүй орчуулсан Библийг уншаад үзэх юм бол учир нь би ундаан өргөл мэд асгарахад аль хэдийн бэлэн болжээ. Миний явах цаг ирсэн байна гэж. Паул Христэд итгэсэн цагаасаа эхлээл тэр хүмүүст зүгээр л нэг хичээл заагаад ингээд энэ тэнүүгээр даншуучлаад энэ тентгийн ресторан хийсэл амттай хоолыг аваад хүмүүсээр хоолныхаа мөнгийг төлүүлээд ингээ явсан гэж бодож байна. Паул түүнээс авсан илчлэлтээр тэр өөрөө дахин бүтээгдээ зогсохгүй, дахин бүтээгдэж байгаа амьдралыг тэр хайр найргүй Бурхны өмнө асгаж хүмүүсийн амьдрал руу зүгээр л цутгаж байсан юм аа. Паул бүхий л амьдралынхаа турш Христийн сайн мэдээний төлөө итгэсэн цагаас хойш бүхий л амьдралаа тэр олсон бүхий л амжилтаа мэдсэн бүхий л мэдлэгээ хогийн савнд гар цохирол болгож чихчгээд одоо амьдарч байгаа нь би биш ээ, харин Христ амьдарч байгаа юм шүү гэж цовдлогдсон Христийг явсан газар үртээ тунхаглаж байсан. Дагалдагч ингэж өөрчлөгддөг. Дагалдагч ингэж хувьсдаг. Дагалдагч ингэж яг уулан дээр нүднийх нь өмнө өөрчлөгдсөн Христ шиг болдог юм аа. Христийн дэлхий дээр амьдарч байхдаа ч мөн яг ингэсэн. Тэр ямар ч тооцоо бодохгүйгээр, тэр хиндэж үш санахгүйгээр, тэр хиндэж хорсохгүйгээр тэр өөрийнхөө амийг эдгээсэн бүх хүмүүсийнхаа төлөө, дахин амьлуулсан бүх хүмүүсийнхаа төлөө, өөрийг нь хайрладаг байсан хүмүүсийнхаа төлөө төдийгүй, өөрийг нь алах ялт гарын үсэг зурсан Понти Пилатын төлөө, өөрийг нь цовдол гэж хашгирж байгаа үндсэн ядалтаар дүүрэн тэр үе олон хүмүүсийн төлөө, бүтээр байгаа бүх ертөнцийн төлөө тэр зүгээр ундаан ус мэт хасгасан л байхгүй юу. Тэгвэл бид түүнийг дагж байгаа. Бид нар өөр амьдрах юм уу? Хэрэг мэдээж тэр миний дотор байгаа бол би түн шиг л амьдрна. Харин мөнх амь миний дотор байхгүй бол Бурхан надаас ингэж амьдр гэж шаардахгүй. Тэр байхгүй амиа хүнээс нэхэхгүй юм аа. Чухам харин тэр бидэнд мөнх амийг өгсөн учраас бид тэр амийнхаа төлөө асуудах учраас
Есүс Христ энэ дэлхийд амьдарч байхдаа яагаад хүнд гомддгүй байсан юм болоо? Яагаад нэг ч газарт нь Матай, Марк, Лук, Иохан сайн мэдээний альч газрыг, альч хэсгийг уншсан. Бид нар Есүс тэр гомдов. Есүс хорсов. Есүс хорслоор дүүрэн байлаа гэсэн үгийг тийм өгүүлбэр бид нар олж уншихгүй. Дараад нь бичигдсэн Паулийн бүх захидлаас, Петрийн захидлаас, Еврейгээс, Яаковаас, Иохны бичсэн захидлаас бид нар Есүс Христ гомдож байсан тухай нэг ч өгүүлбэр, нэг ч мэдээлэл олж уншихгүй. Есүсийн зүрх сэтгэлд гомдол гэж байгаагүй. Есүсийн зүрх сэтгэлд хорсолж байгаагүй. Хэдийгээр тэр бүх талаараа гомдож болох бүхий сорилтуудыг туулж байсан ч гэсэн тэр нэг ч удаа гим хийгээгүй гэж Библи бидэнд хэлж өгдөг. Яагаад юм бол та боддоо яагаад энэ намайг үргэлж гайхшруулдаг байсан. Яагаад би тань шиг болмоор хин гэтэл би гомдчиход байх. Би тань шиг болмоор хин гэтэл надад муу юм хийсэн эсвэл миний дургуй хүрсэн хүнийг би өөрөө ирэхгүй хорссон зууцсан явж байгаа юм. Яагаад? Та миний дотор амьдардаг яагаад би ийм байна вэ? Тэгвэл би танд хариултыг хэлэх гээд байгаа байхгүй юу? Яагаад гэвэл бид нар түүнээс авсан бүхнээ эргүүлж урсгахаан болоход түүнээс авсан бүхнээрээ амиа хичээж зөвхөн өөрийгөө хоололж эхлэхэд, зөвхөн өөртөө хэрэглэж эхлэхэд, өөрийгөө алдаршуулахад ашиглаж эхлэхэд, доншуулж энэ тэнхийн тулд хэрэглэж эхлэхэд, эсвэл өөрийгөө баяжуулахад ашиглахад, ертөнцийн хамгийн алдартай хүн болоход хэрэглэхэд та бидний дотор гомдол хорсол зүгээр л элбэг хангалуунаар ургаж ургацыг нь бид нар амьдралаараа хураах болно. Тэгэхээр хүн ам амьдралаа түүний өмнө асгана гэдэг нь гомдол хорсолгүй энэ дэлхий дээр нарны дор тэнгэрүүдийн дор амьдарч болох хамгийн сайхан сэтгэлтэй яг миний эзэн Есүс Христ шиг хүн болж өөрчлөгдөх түлхүүрээ гэж та ойлгох хэрэгтэй. Би ч гэсэн үнийг тэгж ойлгож хүлээж авч байна. Хэдүүлээ 2 дугаар Самуэль номын 23-ыг харъя. 2 дугаар Самуэль 23 дугаар бүлэг. Одоо бид нар хуучин гэрээн дээр очиж байна. Ам амьдралаа ундаан өргөлмөд асгасан Паулыг бид нар шинэ гэрээн дээрээс харж байгаа бол одоо хуучин гэрээн дээр 2 дугаар Самуэль дээр бас нэг хүн юун тухай юу гэж хэлснийг цөмөр харъя. 2 дугаар Самуэлийн 23 дугаар бүлэг. 23-ийн 14-өөс 17. За би уншия. 2 дугаар Самуэль 23-ийн 14-өөс 17. Филистчүүдийн хуаран Бэтлехемд байх үед Давид бэхлэлтэндээ байсан. Давид нэгэн зүйлийг ихэд хүсэмжлэв. Хаалганы дэрэгдэх Бэтлехемийн худгийн уснаас уух ус хэн нэгэн нь надад өгдөгч болоосой гэж тэр хэлв. Тиймээс түүний цангаж байгаа сэтгэлийг сонссон 3 хүчтэй Филистчүүдийн хуаранг нэвтлэн гараад хаалганы дэрэгдэх Бэтлехемийн худгаас ус утган авч Давидэд авчирсан. Гэтэл Давид түүнийг уулгүй асгаж эзэн дөргөөд "Эзэн минь ээ, би үүнийг ууж үл чадна. Амиа золиослон явсан хүмүүсийн цусыг уух гэж үгээд усыг уусангүй. 3 хүчтэй энэ мэд хэргийг үйлдсэн ажээ." Давид бол өөрийг нь алах гэж улаар нь хөөцөлдөж байсан. Нэгэн цаг сүнсний эцэг нь байсан Саулд хүртэл гомдож хорсож байгаагүй нэг юм аа. Хэдийгээр Саулын ам амьдрал түүний гарт 2-тай, 3-тай орж ирсэн ч гэсэн Давид тэр хүний амийг хороож байгаагүй. Түүний дотор хорсол ерөөсөй байдгүй байсан. Яагаад гэдгийг та эндээс харж байна. Давид маш их цангасан учраас ус уухыг хүссэн. Маш их цангасан учраас ус уухыг хүсээд Бэтлехемийн дэрэгдэх худгийн усыг бодсон. Йоо, сайхан ус уух эс. Бэтлехемийн худгаас очиод ус аваад ирдэг хүн байдаг ч болоос. Бэтлехемийн худгаас ус авахын тулд хүн бэхлэлтээсээ гарах хэрэгтэй байсан. Бэтлехемд дайснууд байсан.
Тэр усыг авчирч өхийн тулд Давидын цангааг тайлахын тулд 3 дайчин шийдсэн ба. Тэр 3 уруулаа өгчөж магадгүй байсан. Ер нь бол өөхөх магадлал 100%. Магад ярилцаа үедээ хоорондоо зүгээр хэдүүлээ төсөөлөе, ярилцаагүй ч гэж магадгүй зүгээр төсөөлөе. За би дайсанд оногдоод өгөх юм бол чи аваад явна. Чамайг дайсан онох юм бол чи авч яваад ингээд хаанд ус авчирч өгч хааны цангааг тайлъя гуруулаа. Тэгээд тэр 3 зүгээр өхлийн өөдөөс явсан. Тэр 3 амиа хадгалж үлдэхийг хүсээгүй. Есүсийн хэлсэнчлэн чи амиа хадгалж үлдэх гэж чичрээд байна уу? Чи амьдралаа өөрөө босгочих гал үзэл байна уу? Тэгж босдгүй маа амьдрал чинь. Ань чинь тэгж хадгалагддаггүй. Чи хичээх тусам амьдрал чинь эмх замраагүй болно. Чи хичээх тусам амиа хадгалахгүй алдах болно. Харин чи зүгээр л миний амь таны гарт шүү дээ гэд тайвшраад надад өгөөд миний амьдралыг орж ирээд та эмхэж та цэгцлээч гэх юм бол чи амьдралаа эргүүлээд олж авах болно гэж тэр хэлсэн. Тэгэхээр 3 баатар зүгээр нэг ил зоригтой 3 мангар ир байгаагүй. Тэр 3 зүгээр л тэр хаанд амиа өгсөн байхгүй юу? Тэр хуарын дундуур яваад хүмүүсийн хармаа хотыг нэгжэл али уух ус байна уу гэж хайж яваагүй. Тэгээд авчирч өгснөө би танд ус олоод ирлээ гэж гайхуулаагүй. Тэд нар ус олж ирэхин тулд би өөхөх хэрэгтэй бол өөхье гэсэн. Бид нар бие биенийхээ төлөө ингэж чадах уу? Бид нар бие биендээ зүгээр л өгч чадах уу? Эсвэл тооцоо хэрэгтэй юу? Эсвэл ухаан хэрэгтэй юу? Тийм учраас Есүсийн дагалдагч нар тэр эмэгтэй үйлдэлийг хараад бүр үнэхээр дургуутсан. Юу дэмий юм хийдий, юу тэнийг ямар ухаангүй юм би аргагүй л тэнийг юмдаа юм. Ямар ч санхүүгийн ангадагч мэдлэг алга. Ийм хэцүү цагт хурааж хоригдлох ёстой байтал чинь. Гүй за тэгж их асгамаар, тэгж их зармаар байгаа бол зараад ядуус дүнгийн тарааж болох байсан ш. Ваа, ямар их ухаан бэ? Есүсийг дагаад бид нар ийм өгөөмөр болсон байна. Гэхдээ тэр үнэт тос бол тэднээс гараагүй, тэр эмэгтэйгийнх. Тэр эмэгтэй асгаж байгаа тосоор тэр дагалдагч нар ямар өгөөмөр болохоо гайхуулах боломжгүй. Есүс хүн амьдралаа асгаж байгаа юм байна гэж харсан байна. Есүс өөрийг нь оршуулах гэтэл тосоор тослох цаг хугацаач олдохгүй гэдгийг Есүс мэдчихсэн. Түүнийг оршуулханд нь бэлдээд биеийг угаагаад түүнийг хүний ёсоор оршуулгыг гэхэд цаг минут хүрэлцэхгүй гэдгийг тэр мэдчихсэн. Тийм учраас Есүс тийм ээ чи ямар зөв юм хийж байна? Чи намайг үхэлт мэн зориулж, оршуулганд мэн зориулж тосоор тослоо гэж хэлсэн. Хожим сайн мэдээ яригдах бүрт хүмүүс Христийг дагахаар шийдэх бүрт энэ эмэгтэй үлгэр дуурайл олж яригдах юм а гэдгийг тэр мэдчихсэн. Тэр Есүс өөрөө тэгж амьдэрсэн, Есүс өөрөө тэгж өөрийгөө өгсөн. Тийм учраас Есүс тэр эмэгтэй юу хийгээд байгааг зүгээр л мэдсэн байхгүй. Өнөөдөр бид нар хэцүү, үнэхээр хүнд нөхцөл байдалд амьдарч байгаа. Бүх юм л улам муудаачих шиг. Бензин байхгүй боллоо, энэ бензиний үн өслөө, дагаад бүх юмны үн өсөж байна, хүмүүс ууралж байна, бухимдж байна, гомдож байна, хорсож байна. Харин Христийг дагдаг хүмүүс та нарын дотор байвал бид нар тэгэх ёсгүй. Энэ бидний ухаан биш, энэ биднийх биш, бидний дотор өөр юм байдаг. Бид нар амиар амьдардаг, бид нар төрлөх ухаанаараа биш, төрлөх тоогоор биш. Хамгийн ухаантай бүр бизнесийн оргилд гарцсан хүн ч өнөөдөр энэ тооцоогоор амьдрах боломжгүй болчиход байна. Ань тэгж явдаггүй, хаанчлал тэгж тэлдэггүй. Хорсол гомдлоос бид нар хол амьдрий гэж бодож байгаа бол бид нар түүнээс авсныгаа ямар ч бодлого зүгээр шууд урсгадаг байх юм бол ямар ч бодлогоогоор хингүү та нарын зарим бүр дургуйч урж байгаа байх. Ямар ч
тооцоо бодлогоогоор бусдын амьдрал руу зүгээр л цутгадаг. Та тэр чинь түнэлж суугш. Тэгвэл бидэн дээр бурхан асгасаар л байх болно. Бид нар үргэлжлүүлээд асгасаар л байх болно. Яг амьдарч байгаа нь би биш. Харин Христ амьдарч байгаа байхгүй. Яаж л амьдарч байсан тэр Христ. Өөрийгөө өгч амьдарч байсан. Ойлголтуудыг өгч амьдарч байсан. Цуцалтгүй тайлбарладаг байсан. Цуцалтгүй мэдүүлдэг байсан. Цуцалтгүй заадаг байсан. 5,000 хүн өмнө суугаад ядарч туйлдаад гэртээ чарах дэнгэлгүй хоол унд байхгүй хахад Есүс тэднүүсийг хоолыг туйлын хөрвцөө учраас эргэн тойронд нь хончингүй хонь мэд болсон зүдэрсэн ядарсан чөтгөрт нялхсаасаа ахуулаад эзэмдүүлсэн галзуурсан солиорсон уйман өвчнөд баригдсан хайртай хүмүүсээ алдсан орон гэргүй цус алдсан тийм л хүмүүс түүний эргэн тойронд байсан. Есүс хингэнч татгалзаж байгаагүй тэр бүгдийг тижээж, бүгдийг хоололж, бүгдийг идгээж, бүгдийг амьлуулж ирсэн юм аа. Түүний амьд байсан амьдрал нь ч хүмүүсийг тижээдэг байсан, түүний үхэлч хүмүүсийг мөнх амьтаа болгосон, түүний дахин амьлалт ч тэр мөнх амьыг бялхааж өгсөн юм аа. Харин өнөөдөр та дээр тийм байгаа юу? Та бодоорой. Өнөөдөр юун чухал болохыг бид нар бодох цаг ирсэн юм аа. Бурхан надад юмсыг мэдүүлдэг нь мэдлэггүй байгаа хүмүүст би тэр мэдлэгийг дамжуулахын тулд ямар нэг юм ойлгуулдаг бол ойлгохгүй байгаа хүмүүст нь тэрийг нь би авчиж өгөхын тулд хэрвээ надад ямар нэг амьдрал байгаа бол тэр амьдралаа би хүмүүст өгөхийн тулд хар миний амьдралд эзэн ингэж амьдарч байна. Чиний амьдралд ч амьдрах боломжтой маа. Энэ хувиас ав. Энэ хувиар амьдр. Бурхан руу ойрт. Би чамд өгч байна. Ямар ч тооцоогүйгээр. Хүмүүс чамайг ингэж амьдарч эхлэхэд магтана гэж бодож байна. Үгүй. Ихэвчлэн ямар муухай юм бэ л гэж зэмлэнэ. Бодох хэрэгтэй шүү дээ. Ингэж бас болохгүй шүү чи арай гитэрж байна. Үүнийгээ сүнслэг байдал гэж бодож байна уу гэж чамайг бүр итгэлийн ахын дүүс бүр хаанчлалын ахын дүүс ч тэгж хэлнэ. Хаанчлалын сайн мэдээг чи хаанчлалын сүнсгүй хүнд ярьж яах гэсэн юм бэ? Наа чи дэртээ дөрвөн хаанчлалын сүнсгүй чинь хайрын цагийн галз гэж хэлнэ. Хаанчлалын сайн мэдээг хаанчлалын сүнстэй ч сонсох ёстой, сүнсгүй ч сонсох ёстой. Харин тэр сайн мэдээ хизээ тэр хүнээ амьдруулж, хизээ тэр хүнээ дүүргэж, хизээ тэр хүнийг Есүс Христтэй адилхан болгохыг тэр мэднэ. Би мэдэхгүй. Миний ажил бол цагийг олсон ч олоогүйч, газраа олсон ч олоогүйч, хүнээ олсон ч олоогүйч би тунхаглах ёстой юм аа, тунхаглах ёстой. Энэ миний ажил. Тэгээд тэр 3 хүн Давидд ус авчирч өгсөн. Олон жилийн өмнө, маш олон жилийн өмнө би дөнгөж итгэснийхээ дараа энэ түүхийг унших болгондоо би гайхдаг байсан. Хүн өөрийнхөө амийг золиод авчирч өгч байгаа тэр усыг газарт асгачихтай яадаг юм бэ? Ямар сонин хүн бэ гэж би боддог байсан. Энийг би ерөөс ойлгодгүй байсан. Харин одоо би ойлгож байна. Тэр 3 дайчин Давидд зүгээр л амиа асгасан байхгүй юу? Давидд усыг ерөөл болгож авчирч өгсөн. Давид тэр усыг аваад ёо баярлалаа аваа та надад ийм сайхан хүмүүсийг өгсөн тань талархаж байна гэд тэр уугаад цангаагаа тайлж болох байсан. Энийг гэрчлээд дараад нь даян дэлхийгээр ярьж болох байсан. Тэр өөрийнхөө 3 баатрыг шагнаж болох байсан. Тэр 3 баатрыг одоо хаа явсан газараа үнэхээр одоо магтан сайшааж тэр 3 зориулаад хөшөөч босгож болох байсан. Харин Давид бол тийм учраас Давидыг Бурхны зүрхийг мөшгдөг хүн гэдэг байгаа байхгүй юу? Давид яасан бэ гэхээр тань энэ бол ерөөл юм. Энэ 3 хүний амин надад өвөгдсөн ерөөл юм. Энэ 3-ын хатан зориг намайг гэсэн зүрх сэтгэл нь танаас ирсэн ерөөл юм аа. Хүнээс биш танаас ирсэн ерөөл юм.
Та намайг ингэж энэ гурван хүнээр юрөөсөн юм. Энэ гурван хүн надад ус авчирч өгч миний цангааг тайлах гэж байна. Би энийг өөртөө авалгүйгээр би танд өгч байна. Надад өгсөн өрөөлийг би эргүүлээд танд өгч байна. Тэр эмэгтэй Есүсийн дээр тос асгахдаа утга учиргүй, авралгүй. Үнэхээр яаж дуусна мэддэхгүй байсан амьдралд нь амийг өгсөн тэр эзэнд эргүүлээд амиа өгж байгаа байхгүй юу? Бид нар дуртайдаа хүн болж төрөөгүй. Тэр биднийг амьдрахс учраас бид нар амьдрсан. Тэр биднийг эхнэрээр, тэр биднийг нөхрөөр өрөөс. Тэр бидэнд төв төмөн хүүхдүүдийг өгсөн. Тэр бидэнд энэ дэлхий дээр ховорхон олдох газар нутгийг өгсөн. Тэр бидэнд материалын зүйлсийг чангалтай өгсөн, сүнслэг зүйлсийг чангалтай өгч байгаа. Түүнээс ирсэн юм эргээд түн рүү явах хэрэгтэй. Эргээд түүний өмнө асгагдах хэрэгтэй. Түүнийг би өөрийнхөө төлөө ашиглах ирэхгүй зүйл рүүгээ би сарвалжиж эхлэх юм бол хаанчлал маанчлал гэж мөрөөдөгч хэрэггүй. Би хаанчлалыг гадна хаягдаж тэнд би шүтээ хавирах болно. Харин би ингэж амьдрахыг хүсэхгүй. Түүнээс авсан бүхэн түүний өмнө асгарах хэрэгтэй. Мэдээж бурхан хүмүүсээр дамжуулаад биднийг өрөөдөг. Тэгвэл би тэрийг наваад өөрийгөө тэжээгээл өөрийгөө бордоод л байх юм гэж юу? Өөрийгөө алдаршуулаад өөс яана ямар мундаг мэдлэгтэй юм бэ? Ямар гоё юм бэ? Ёо яана чи миний өдөрдөгч олооч. Би тэрэнд нь баярлаад ингэж байх хэрэгтэй юм уу? Үүний төлөө өгсөн юм уу? Үүний төлөө ерөөл ирдэг юм уу? Ерөөл бол миний амийн усны голууд дотор урсаж байх ёстой. Маш чухал элемент. Урсаж явах хэрэгтэй. Түүнээс нэг газараа тогтож явах хэрэгтэй юм биш. Хаана ч гэсэн ялгаа байхгүй. Тэр эмэгтэй хүүхэдгүй байсан. Түүнд сайн нөхөр байсан уу? Байсан. Түүнд эд хөрөнгө байсан уу? Бүгд байсан. Ганцхан хүүхэд л байхгүй байсан. Хүүхдээс бусдын түүнд байсан. Өдөр болгон тэр Пенинагийн хүүхдээ эрхлүүлж, хүүхдүүдэд хайрлаж, хүүхдүүдэд тэрвэрч, хүүхдүүдэд бүүэлж, хүүхдүүдийнхээ хувцсыг угааж, хүүхдүүдтэйгээ хөөцөлдөж, тоглож, тэднийг харж баясаж амьдарч байгаа амьдралыг нь харж амьдрах хаанаа тийм амаргүй байсан. Амархан байгаагүй гэж би боддог. Би чаанаг ойлгохгүй. Хаанаа шиг эмэгтэйчүүдийг би ойлгож чадахгүй. Харин бурхан ойлгодог байхгүй юу? Тэм учраас Бурхан Израильд бурханлаг хүн алга болсныг хараад би хаанаас тэр хүнийг төрүүлж болох вэ гэд тэр газар нутгийг харцаараа нэгжиж байхдаа өөрлөө хандаад уйлж байгаа хааннаг олсон юм а. Тэр хааннагийн залбиралд хариулахаар бууж ирсэн. Тэр надад ч бас хэн нэгэн хэрэгтэй байна гэж хааннад зүрх сэтгэлээ нээсэн. Хааннад бурхны зүрх сэтгэлийг хараад өөрийнхөө хэрэгцээг зүгээр л мартсан байхгүй юу? Маш олон хүмүүс тэгж бурхны өмнө худлаа ярьдаг. Та намайг өрөөвөл би бусдыг өрөөх болно. Та надад өгвөл би бусдад өгөх болно. Тэгэхээр ясан дээр тэр авангуудаа зүгээр өөртөө л хэрэгэлдэг. Тэгээ бурхан хардаггүй, чихгүй, дүлий зөвхөн өгжил мэддэг нэг тийм ATM машин гэж боддог. Бурхан тийм биш. Бурхан тийм мулгуу мунхаг биш. Өөр хүүхдээ учир малгайг эрхлүүлж өдөр шөнөгүй тэдний хүссэн зүйлийг өгч таашаалыг нь хангаж өгдөг тийм ухаангүй эцэг гэж бурхан лав биш. Хаана надаас илүү бурханд үндэстэнд нь хүн хэрэгтэй байна. Дэлхийд зориулсан төлөвлөгөөг нь гүйцэлдүүлэх өөрийнх нь зүрхний дагуух дахиж хэрэгтэй юм байна гэдгийг Анна хүлээж авахдаа бурханд хэлсэн байхгүй юу? Тэгвэл та надад хүүхэд өг. Би гаргая. Тэгээд та тэр таны зүрхний дагуух тахилчаа болгож өөрөө өсөг. Би ч өсгөхгүй. Бид нар өөр хүүхдээ хүртэл
өсөхийн тулд дэлхийн ухаанаас суралцдаг ш. Тэгдэг үстэй. Дэлхийн ухаанаас суралцдаг. Бид нар дэлхийн боловсролыг шүтдэг. Харин тэр бүхэн хүчингүй болдог тийм цагт бид нар ирчээд байна. Миний үг хатуу байж магадгүй. Гэтэ энэ үнэн байхгүй. Энэ дээрээс яригдсан үнэн. Бид нар хүүхдүүдээ сүнслэг хоолоор хооллож, бид нар хүүхдүүдээ сахилгажуулж, хүүхдүүдээ хөдөлмөр сургаж, хүүхдүүдээ энэ дэлхийн зарчмаар биш, өнгө мөнгөний шунлаар биш, сүнслэг амьдралаар амьдрахад нь сургахгүй юм бол тэдний ирээдүй та хоёроос ч аймаар байх болно. Энэ бол үнэн. Хотын сүм дотор үнэн ямар ч хаалтгүйгээр, ямар ч гоёмсог нэмэлт хачиргүйгээр, ямар ч өнгөлтөнд далдалтгүйгээр, ямар ч уусалтгүйгээр, ямар ч зөөлрүүлэлтгүйгээр тунхаглагдах ёстой. Энэ миний хариуцлага. Тэм учраас Бурхан Хааннаг сонсоод үнэхээр яг Есүс шиг ямар Хаанна зүгээр амиа асгасан байхгүй юу? Түүнд дахиж хүүхэд төрнөгүй, таана дахиж тэр хүү Бурхан төхөөр дахиж надад хүүхэд өгнө гэсэн ямар ч тийм юу байгаагүй шүү дээ. Төлөвлөгөө. Зүгээр л тэр Бурханы хэрэгцээг нь хангах юмсан гэж анх удаага тэр өөрийнхөө тулга тойрсон хүслээсээ давж гарсан байхгүй юу? Давж гарсан. Бурханд итгэдэггүй боловч ариун цагаан хөдөлмөрөөр баялагийг бүтээж байгаа хүн хүртэл баялаг бүтээх хүчийг Бурханаас авдаг юм аа. Би тань дахиад хэлье. Бурханд итгэдэггүй байж болно. Итгэгч биш. Гэхдээ хөдөлмөрлөж ариун цагаан хөдөлмөрийнхаа үр шимээр амьдралдаа баялаг бүтээж байгаа хүн ч гэсэн баялаг бүтээх хүчийг өөрөөсөө ч биш, хөдөлмөрөөсөө ч биш, засгийн газраасаа ч биш, Бурханаас авд юм аа. Тэр энийг мэддэггүй байхгүй юу? Бурхан зүгээр л өгөөмөр. Тэр энэ нууцаа израилчуудад хэлсэн. Чи баяжаад өөрийн бариагүй байшинд амьдарч, өөрийн тариагүй тариалангийн газрыг тариалангийн газраас ургацаа хурааж явахдаа чамд баялаг үтээх хүчийг өгсөн эзэн Бурханаа л мартавдаа гэж. Хаана Бурханд төрүүлсэн хүүгээ өгсөн. Дахиад өөрөөс нь хүүхэд төрөх юм уу бөө мэд. Тэр хаанад тооцоо байгаагүй. Тэр зүгээр л өгсөн. Тэр яаж өгсөн гэж хүүхдийг хөхнөөс нь гармагц тэр авчираад сүмд аяачж өгсөн. Елий тэр үед сүнсний хувьд ч сохор байсан. Тэр хөнгүүдээ хүмүүжүүлж чадаагүй хамгийн бүтлгүү тахилч. Хөнгүүд нь завхаа. Эзний өргөнд үйлчилж байхдаа тэнд үйлчилж байгаа эмс охтуудтай унтаж хөвтдөг байсан. Хүмүүсийн өргөлийн аль шилдгийг өөрсдөө авдаг байсан. Тийм газарт Хаанна зүгээр л Бурхан минь та өөрөө өсөг гэд хүүхдээ арайчж өгсөн юм а. Хөхнөөс нь гаргахад 3 настай хүүхэд. Одоо 3 настай хүүхдийг хөхнөөс нь гарсан хүүхд гэж нэрлэдэг бол та хэд тэгж чадах вэ? Би чадна гэж хэн ч хэлэхгүй гэж бодож байна. Тэгвэл чадсан байхгүй юу Хаанна? Бид нар амь амьдралаа дэлхийн боловсролд амь амьдралаа одоо эмчд одоо амь амьдралаа эдийн засаг санхүүгийн одоо хангалуун бус байдалтай найдаж өгч чадахгүй шүү дээ. Боломжгүй байхгүй юу? Чадсан ч боломжгүй. Нэгэн эмэгтэй Давид дээр хурж ирээд бидний амьдрал бол газарт асгаад эргүүлж цуглуулах боломжгүй устай яг адилхан юм а гэж хэлсэн. Зүгээр л нэг эмэгтэй ш. Гэтэл бид нар тэр л амьдралаа бөөцөлөл өөрөө аваад явчих юм шиг яриад би л өөрийнхөө хөдөлмөрөөр босгоод байгаа юм шиг би л дурандаа эрүүл саруул байж би л одоо эрүүл хоолсон учраас хүчтэй байж би л их одоо хөрөнгө мөнгө цуглуулж би л мундаг учраас Бурханаас илчилт авж байгаа юм шиг ингэж одоо тэнэгтэж амьдрдаг.
Тэр бүхэн бидэнд Бурханаас ирдэг юм шүү хайрт ах トゥ усээ. Зүгээр л би танд хэлье, энэ бол үнэн. Тэр бүхэн Бурханаас ирдэг. Залбирах хүсэлчин хүртэл Бурханаас ирдэг. Гимшилчин хүртэл Бурханаас ирдэг. Ухаарал Бурханаас ирдэг. Мэргэн ухаан Бурханаас ирдэг. Илчлэлт Бурханаас ирдэг. Ойлголт Бурханаас ирдэг. Тань руу шууд ч ирнэ, тань руу хэн нэгэн үнээр дамжуулаад ч ирнэ. Тэр яаж л бол яаж хийн. Би саяхны хүртэл Бурхан намайг мөнгө гооход дээрээс хаяхгүй нь ойлгомжтой гэдэгт итгэж ирсэн. Харин одоо бол тэр хүсэх юм бол дээрээс ч мөнгө шидэж чадна гэдэгт би итгэдэг болсон. Та гайхсан ч надад хамаагүй. Яагаад гэж би хязгаарч Бурханаас мөнгө шидэж гэж гуйж байгаагүй л. Гэхдээ яагаад гэвэл тэд нар Израильчууд цүлд явж байхад тэдэнд хоол хэрэгтэй болоход Бурхан үе түмэн бүдэн шууг тэдэнд лөө алцарч өгч чадсан юм аа. Бурхан тэдний дээрээс манна гэдэг ёр бусын амттай талхыг бороо мэд оруулж чадсан л байхгүй юу? Хэрв тэр хүсвэл өөрөд нь дуулууртай байж чадах хэн нэгнийг тэр олохгүй байвал тэр зүгээр л дээрээс хаяна. Би энэнд бол итгэдэг болсон одоо. Бид нар Бурханы гайхамшгуудыг үзэх болно. Бидний хүлээж авах гайхамшгууд зүгээр очролцсон байна. Араасаа. Миний хүсдэг юр бүсийн, миний хүсдэг зүрхний гайхамшиг бол нэг зүйл байгаа. Гэхдээ би тэрийг хэлэхгүй л дээ. Тэгэхээр Ханна тэгж чадсан юм аа. Яагаад чадсан бэ гэхээр чадах хүчийг нь Бурхан өгсөн байхгүй юу? Бас л Бурхан өгсөн. Бурхан өөрийгөө Ханнад илчилсэн. Бурхан байна штэ. Бурхан хүнд өөрийгөө илчлээд ярьж байгаа зүйлийг гүйцэтгүүлэх хүчин цуг ирж идэг. Тийм учраас шинэ гэрэн дээр сайн номон дээр Есүсийн амнаас нэгүүлсэл ба үнэн гарч ирсэн гэж хэлдэг. Түүний үг нэгүүлсэл ба үннээр дүүрэн байсан. Үг нь үнэн байсан. Дээр нь тэр үннийг хийхэд хүчин нэгүүлсэн болж өгч байсан. Нэгүүлсэн тэр хүчийг агуулж байсан гэсэн. Тийм учраас Ханна хүүтэй болсон. Хүүгээ хөхнөөс нь гарангууд амлсан ёсоор тэр аимшигтай газарт авчиж өгсөн. Хүү Илигийн дор өсөж ажиллаж чиртэй 3 настай хүүхдийн үеийг мэдэхгүй. Ямар ч гэсэн Или түүнийг өсгөж тижээж хүн болгож байсан. Гэхдээ өсгөж бойжулж байсан нь Бурхан өөрөө байсан юм аа. Хүний яриа ойлгодог болоход Бурхан түүнлөө үндэстний хувь тавиланд ярьж эхэлсэн. Илия руу яриаггүй мөртлөө. Харин Бурхан Ханнад амьдралаа надад өгч эрсдэл тооцоо бодлогоогүйгээр хамгийн үнэт хүсэж олсон хүлээж авсан зүйлээ эргүүлээд надад өгсөн учраас би чамд өгч байна гэд түнд охид хөвгүүдийг өгсөн юм аа. Гайхалтай биш гэж юу? Харин бид нар өгсөн юмыг өгдөггүй, хинт ч гаргаж тавьдаггүй учраас бид нар дахиж ямар ч гайхамшиг олж үздэггүй. Ариун сүнс бидэнд туслах болтугай. Ариун сүнс биднээсийг үнэхээр өөр төвшөнд авч болтугай. Ариун сүнс бидэнд туслах болтугай. Хайртаа бид нар танд туйлыг талархаж байна. Есүс танд би талархаж байна. Хаанчлын сайн мэдээ бол үнэхээр үнэн ба нэгүслэр дүүр юм. Бид нар юуны төлөө амьдрэх юм бэ? Та бидэнд ойлгуулж өгөх болтугай. Бид нар зүгээр л устдаж алга болдог хоолны төлөө амьдрэх юм уу? Бид нар устдаж алга болдог хоолны төлөө сэмрээд хуучраад алга болдог хувцсны төлөө амьдрэх юм уу? Бид нар амьгүй зүйлсийн төлөө амьдрэх юм уу? Эсвэл бид нар бэлхэн амийн төлөө амьдрэх юм уу? Бид нар өрөөхийн тулд өрөөгддөг юм уу? Эсвэл зүгээр өөрийгөө бордож тижээхийн тулд өрөөгддөг юм уу? Бидний үр хүүхдүүд хүртэл танаас л ирсэн. Бид нар ийм хүүхдүүдтэй болон чинээ зүүдэлж бодож яваагүй. Гэсэн ч та бидний бодож, санаж, хүсэж мөрөөдгөөс чи илүү давуугаар бидэнд бүх зүйлсийг өгсөн юм аа. Тэгээ бид нар таны өгсөн бүхнийг бид нар яах ёстой юм бэ?
ойлголт аваа. Таны үнэн ба нэгүслэр дүүрэн үгс биднэр лөө тасралтгүй ярьж бидэнд яах гэж энэ чухал цаг мөчид амьдарч байгааг маань ухааруулах болтугай. Хааннатай уулзсан уулзалтууд явагдах болтугай. Давидтай уулзсан уулзалтууд явагдах болтугай. Йовтай уулзсан уулзалтууд явагдах болтугай. Паулыг ана ус мэт таны өмнө өргөл болгож өргөхөд хүргэсэн тэр амьдрал, тэр уулзалт учрлууд бидний амьдрал үнэхээр явагдах болтугай. Есүс танд баярлалаа. Би энэ бүхнийг эзэн Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен.